Харин хэн ч бас амьдрах уу юу гэдгийг шийдэх цаг ирж байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр бид нар өнөөдөр ч шүү дээ, уг сургуулиуд дээр ч тасралтгүй зэрэгцээ ярьж байгаа хоёр зам. Нэг нь зүгээр Христч амьдрал, нэг нь хаанчлалын амьдрал. Тэр нарийнхан зам олоход хэцүү хаа. Энэ бол үнэхээр амаргүй, үнэхээр амаргүй. Энэ хоёр замын тухай ярьж. Та ойлгохгүй ч гэсэн хүлээж ав. Тэгээд эзэн бурхнаас асуу. Хөө бид нар сургалтаа зохион байгуулахад ярьж байгаа. Хүмүүс рүү мессеж чинь ирээрээ гэж олон хүн бидэнд хэлждэггүй, би очихгүй. Яагаад гэвэл би очихоор байсан. Би танд бурхан гэж хэлээгүй, би энэ бүр баталдаг. Харин бид нар ухаантай байх. Эрүүл байх. Библиэр эрүүл бай гэж нэгдүгээр Петр номын 5 дугаар бүлэг. Та нар эрүүл байгаарай. Тэгэхгүй бол яавал хэн нэгнийг залбирахаар ахирч буй алхам мэт гэнтэн явдаг юм гэж. Тэр чинь энэ эрүүл гэдэг нь ямар утгатай үг вэ гэж. Бид нар энэ боддоггүй л байхгүй, тийм үү? Эрүүлийн эсрэг утгатай үг согтуу. Согтуу хүнтэй юу ч тооцоо гаргахгүй. Яг л согтуу байгаа учраас. Тэр өөрөөр жолоодох ямар ч боломжгүй. Тэр хайртай учраас тэр өөрөө биш болсон. Харин эрүүл байх гэдэг бол энэ Тэр энэ дэлхийн энэ бол яг ямар учиртай. Энэ дээр бүр эрүүл гарч болохгүй гэсэн гэж. Тэр ёстой юм болохгүй гэж гэж нэг өдөр тэр чинь болох юм гэж болох юм за. Тэгээд байж болохгүй гэж наач бас биш за энэ бол согтуу бөгөөд энэ өнөөдөр хичнээн олон суудаг хичнээн олон итгэгч нар согтууж байна. Согтуу байна. Нэг хүн үжирээс нэг аа яг эзэн яг надад энэ хүнээр дамжуулан үгүй эзэн яриад байгаа юм, чөтгөр яриад байгаа юм, хүн яриад байгаа юм, хүний шунал яриад байгаа юм, чаад яриад байгаа юм. Ерөөсөө би ялгахгүй аян ч мэдэхгүй. А энэ бол тэр өөрөө ч амжихгүй ш. Аа энэ бол яг шунаж байгаа юм байна. Эсвэл аа энэ яг миний сүнс ингэж байгаа юм байна. Тийм байх. Тэгвэл яг өөрөө энэ эзний сүнс болж. Энэ бол согтуу. Харин Библи хэлэхдээ нэгдүгээр Петр өөрөө согтуу байсан шүү дээ. Ер нь бол аюул хэцүү байсан шүү. Петр юу гэж хэлсэн бэ? Эрүүл байх нь орчуул зүгээр хэмжээ байна. Тэгээ бид нар эрүүл байх гэдэг тэр хоёр үгийг хаягддаг. Тэгээд бид юун дээр фокус тавих вэ? Яагаад одоо харж байгаа гэсэн итгэж шүү гэж хэлээ. Тэр нэг тийм биш ээ. Бид нар хаана хин архиар яахаар яваа тийм тэр миний ажил. Би эрүүл байх миний ажил. Эрүүл хэнийг дагаж байгаагаа харж хэнийг сонсож байгаагаа би хийх ёстой. Хэнийг эсэргүүцэж байгаа бас яагаад? Яагаад би эсэргүүцээд байгаа юм? Яагаад учраас миний дотрын хөндөөд байгаа учраас уу? Яг үнэнээр хэлээд байгаа учраас. Үнэнээр нь Тийм учраас би. За ямар ч байсан саяын хэсэг зүйл бол таны Библи унших чинь маш их түлхүү тусламж болох. Библийн зүгээр унших ёстой. Аа би гэж битгий унш. Хаанчлал ирж байгаа. Тэр бол миний эцэг. Тэр намайг бэлдэж байгаа. Би бол миний хайртай хүүхэн. Тэр намайг ямар нэг юм бэлдэж байгаа. Би бол бэлтгэж байгаа гэдэг сэтгэлээр тэр нүдээр сүнсний дүүрэн байдлаар та Библийг унших юм бол танд юм ярьж эхэлнэ. Тэгээд таны нүд нээгдэнэ. Тэгээд та сүнс ба үгийн дүүрэн байдал дотор алхах боломжтой. Урд нь би хэдэн удаа нь уншаад бараг албаашхан нэг гарч ирдэг. Одоо зөв ганцхан үгийн чигтээ гаргаад ирэх тэр бол хэдэн өдөр номж. Яагаад вэ? Тийм баян. Ийм баян номыг үхмэл ятан сэтгэлээр уншина гэдэг үнэндээ баян биш. За, тэгэхээр бид нар энэ хичээлийг сонсож байхдаа та хаанчлал гэдэг та хаанчлалын төлөө итгэсэн хүн гэдгээ ерөөсөө битгий мартаарай. Бурхан угаасаа энэ дэлхий дээр өөрийн цорын ганц хүүгээ илгээгээд та биднийг аврахдаа юм байхгүй буйчаа бай жаахан дуусчлаа дахиад байх болохоор буйчаа байхаа жоохон баялчаа. Ийм хачин балай амьдралаар амьдруулсан удаагүй шүү. Ой, Есүс аймар гоё, яг яагаад ч гоё, эсвэл айнаас ч юм мэдэхгүй. Харин тэр биднийг яах гэж дуудсан юм? Тэр бидэнтэй хамт хаанчлах гэж. Тэр бидэнтэй хамт хаан тулаа яагаад байгуулах гэж. Амен. Түүний төлөөлгөө хаанчлал бол дэлхий өөрчлөгдөхгүй. Бид нар ярьж би дэлхийг өөрчилнө. Мэдээж би өөрчилнө. Гэхдээ миний дотор байвал хаанчлал. Би өөрчлөгдөнө. Би яг тэр юу ч өөрчлөгдөхгүй. Хаанчлал хажуу хажуу өөрчлөгдөх. Би тодорхой ч өөрчлөгдөж. Өнөөдөр хэрэгцээтэй. Орон гэрээ байхын өмнө өмнө ямар байлаа. Тэгээд одоо нэг юм тэгээ авч байгаа юм уу эсвэл нөгөө хүлээгээд авч байгаа юм авч байгаа юм. Тэгээд бид нар энэнтэй нүүр тулах ёстой юм аа. Яагаад юм бэ? Яагаад юм бэ? Байх шүү дээ. Аа нөгөө хаанчлал чинь хаанчлал ч алга байна. Энэ учраас бид нар орилолтой болон хариултаа Ихэнх итгэгч нар бид юм бас мэдэхгүй тэгээд мэдээж тэгээд мэдээж. Юутай үнэтэй байх. Нэг охин хоёр хэлсэн чинь бал сарын аялал гээд Монголд бол очсон хандлагын боломжтой. Нэг хоногоор яваад маргааш нэг. Тэгээд тэр охины ээж таалсан. Тэгсэн чинь нөхөр хүн өчигдөр өмнө ирээд явсан байхгүй. Тэгээд би Тэр нүхээ болж өгөөд. Яг би дөнгөж гэрэлсэн хүмүүс чинь тийм үстэй. Гарч олон болцоогоо болдог шээ. Үгүй тийм байсан шээ. Тэгсэн чинь ганцаараа орж тэр ясахгүй. Гэсэн чинь өө мэдэхгүй тэднийхэн өнөөдөр юуны шинэ жилийн бэлтгэлтэй, Крисмасын бэлтгэлтэй аваад ирсэн. Тэгэхээр би чи яагаад үлдээд юм? Мэдэхгүй яах вэ? Тэгээд охин хэлж чи өнөөдөр энэ нөхрөө мэдэхгүй бол чи цаашдаа хэзээ ч мэдэхгүй. Чамайг мэд гэж өөрсдийн наадах гэж. Тэр хүүхэд нүг боддог. Би нөхөртөө дуутай дахин байна гэж. Үгүй юм аа. Энэ бол зүгээр тэнэг байдал. Үгүй. Ямар ч Крисмасын бэлтгэл байхгүй. Үгүй. Чи бид гэртээ харих ёстой гэж хэлж байгаа. Би хэлчихвэл сүнстэй биш болно. Тэгээ хэлчихвэл тэ Есүсийг эсэргүүцсэн болно. Маяг юм зүүж юм гэж ялахгүй. Та нөхрөө мэдэхгүй. Тэр нь эхнэрээ мэдэхгүй бол хэн хэнийг мэдэх юм? Үндсэндээ Крисмас бэлдэж байгаа тэр баг төлөө мэдэж байгаа байхгүй. Нөхөртэйгөө эхнэртэйгээ хэзээ амрах уу, тэ хэзээ уулзах уу, хэзээ гэртээ орох уу, хоол идэх үү, ер нь гэртээ харих уу гэдгийг мэдэж байна. Би тэр охин би үнэхээр аль байдлаараа ноцтой байсан. Яг л хашаан зовлонгийн ямар нэгэн хэмжээгээр амссан учраас. Дотроо би уйлдаг учраас мэдэхгүй, би мэдэхгүй гэдгээс би жигшдэг учраас. Би ч гэсэн мэдэхгүй гэхээ хараа ночлон гай унжаас учраас. Чи мэдэх ёстой. Та мэдэх ёстой. Яагаад чи мэдэхгүй яваад байгаа юм? Мэдэхгүй гэдэг гоё гэхээр нэг битгий бай. Эрүүл бай. Мэд тань Бурханаас асуу. Худлаа үнэн ярьж байна, худлаа ярьж байна. Худлаа та битгий. Харин худлаа гэж хэлэхгүй би бас яг би хэзээ ч өөрөөсөө яриагүй. Бодохгүй гэсэн үг болгон яагаад би тэр шүүх. Тэгэхээр та өнөөдөр эрүүл байх ёстой шүү. Матай номын 5 дугаар бүлэг. Гайхалтай 5 6 7 уулан дээр. Есүс энд нэг хүмүүсийг олон гэсэн хэлдэг. Би өнөөдөр маш олон сэдвийг хөндөж ярих учраас.